За, хүсэлтийн апартментын нэг өрөө 37.7 м квадраттай нэг өрөө байрыг танилцуулж байна. ертөнцийн зүгээр баруун тишээ харсан цонхтой мөн адил шалнаас таз хүртлээ битүү балкон байгаа шийдэгдсэн. Хоёр цонхтой, хоёр цонх нь хоёулаа баруун зүг рүү харсан. Халхлах өндөр байшин барилга байхгүй. Тэгэхээр нар бол маш сайн үзнэ. За, өрөөний хувьд бол уужим том, бараг 40 м квадраттай. Барилгын чанар хийцийн хувьд маш сайн материалаар хийгдэж байгаа. За, нийтийн эзэмшлийн талбай буюу коридорын хэсэг томтой, маш өргөн. Энгийн байруудын хувьд бол бараг хоёр дахин том коридорын хэсэг буюу нийтийн эзэмшлийн талбайг хийж өгсөн байгаа.